Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За Harvard Монгол Азийн манлайлалын чуулган 2015 сургалтын багийн ахлагч Самуэль бидэнтэй ярилцахаар хүрэлцэн ирээд байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. So let's start our talk with энэ чуулганы талаар танилцуулах уу? Introduction to the conference. First of all, I must say that I'm very delighted to have a conference in Ulaanbaatar. Ulaanbaatar will be our 14th country, Mongolia, 14th country to have an Asia Leadership Conference. So far, we have been very actively involved with putting up a conference in 13 other countries in Asia. Really, I'm very delighted that this is finally happening. I've always wanted to come to Mongolia, so far I didn't really have the chance. Монгол орнд зочилж үзхийг маш их хүсдэг байсан бол чуулгана зохион байгуулах болсон доо. Баяртай байна. Чуулганы талаар ярихад нэг бүтэн өдрийн арга хэмжээ болж байгаа. Harvard болон Зочин их сургуулийн дэргэдэх хуулийн сургууль, төрийн удирдлагын их сургуулийн 31 төгсөгч залуус ерөнхий мэргэжил дэвшлүүлэх, карьерийн зөвлөгөө өгөх сургалт семинарыг удирдана. TED Talk загвараар илтгэл тавих бөгөөд хоорондоо хэлцэх хэлбэрээр сургалт явуулна. Хэлцээр хийх, уян хатан манлайлал, олонний өмнө илтгэл тавих, харилцааны урлаг, эсээ хэрхэн бичих зэрэг чадварыг дэвшлүүлэх сэдвээс гадна карьераа ахиулахын тулд өөрийгөө хэрхэн хөгжүүлэх зэрэг сэдвүүд байна. Оролцогч нарт шинэ санаануудыг хүргэхээс гадна энэ үзэсгэлэнт Монгол орныхаа хөгжил төв нэмэрт агуулгад түлхэж борлох урам зориг өгөх зорилготой. And also, we would like to also provide some ideas on, how to better prepare for your future career path. So it's in a way we're trying to give inspiration, hope, and also try to have them push to a sense that they will engage in some activities. They will help benefit the community. They will help benefit this beautiful country of Mongolia. You mentioned the facilitators are from different schools, and can you сурагч багш нар өөр мэргэжлийн залуус байгааг тодорхойлсон. Тэднийг хэрхэн сонгон шалгаруулсан бэ? To be as facilitators. Yeah. Sure. So, first of all, we cannot, bring many people. Too many people, it's really hard for me to manage. So about 40 people is about right. Usually for the track program, about 180 people, sometimes 300 people apply for this program. But one thing that we look at is маш олон хүнийг оруулмаар байвч зохион байгуулалтын зүгээс хүндрэлтэй байдаг. 40 хүн болж байгаа. 180-аас 300 хүн энэ хөтөлбөрт оролцох хөдөлгөөн өгдөг. Бидний хамгийн түрүүнд хардаг зүйл гэвэл Азийн орны залуус юу сурч мэдлийг хүсэж байгаа. Тэдэнтэй хуваалцах сонирхолтой хэрэгтэй бусдаас ялгарх ямар түүх санааг өгүүлэхийг хардаг. Harvard зэрэг нэр хүндтэй сургуульд өөрийн зардлаар сурах санхүүгийн хувьд болцоотой хүн зүүн. Эдгээр хүмүүс чуулганд оролцох хүмүүс ихийг бүтээх урам зориг, ихэл найдвар юу байна гэдгийг хардаг. Хүндрэл бэрхшээлийг хэрхэн туулж ирсэн, нийгэмдээ хүн нэмэр оруулах эрмэлзэл, өмнө нь очиж үзээгүй эдгээр улсаар аялан шинийг сурах хүсэл байгаад so called the social responsibility. Do they have that sense of high social responsibility, wanting to contribute to the community back? And maybe last one could be, are they willing to learn? Do they have this attitude of going out to different Asian countries to learn about these new places that, for most of the trackers have not been to? Yeah. So the conference is being organized in энэ удаагийн чуулганыг Улаанбаатар хотоос гадна Азийн 5 хотод зохион байгуулсан байгаа. Чуулганыг зохион байгуулахдаа нийтлэг мөн ялгаатай ямар зүйлсэнд ажилласан бэ? Or how are they particular from each other? So one thing I should mention this. When I do the program in Asia, whether I meet with the corporate, the private sector, or say academia or politicians, a lot of people raise this issue of, is Asian model of education, effective in helping to raise the next generation of leaders who can think critically, who are problem solvers, who knows how to manage group dynamics well. Нэг зүйлийг хэлэхэд энэхүү хөтөлбөрийг зохион байгуулахдаа бид хувийн хөвшил эрдэмтэн судлаачид улс төрчидтэй уулздаг. Тэдний нийтлэг ярьдаг зүйл гэвэл Азийн боловсролын загвар үр дүнтэй юм. Бүтээл сэтгэлгээ асуудлыг шийдэл олох
баг удирдах харилцааны чадварын хувьд дараагийн үеийн манлайлагчдыг бэлтгэхэд хангалттай эсхийг асуудаг. Бид хөтөлбөрөө боловсруулахдаа мэдэх, хэрэгжүүлэх, байх гэсэн зарчмыг баримталдаг. Мэдэх гэдэг нь сургууль сурахдаа багшийн заасныг хэрхэн сайн зээжилж тогтоосон, шалгалтын үеэр тогтоосноо хүргэнэ. Гэвч сурсан мэдсэн зүйлээ хэрхэн хэрэгжүүлэх талаар тийм ч сайн заадаггүй. Эдийн засаг нэмэн үрдэг бий болгох төлөв чадвараа хэрхэн ашиглах аргыг заадаггүй. Үүнээс гадна нийгэмдээ хувь нэмэр оруулах хүч байх ёстой. Миний хийж байгаа зүйлс олон оронд өгөөжтэй байх ёстой гэсэн үүрэг хариуцлагын улмасаар байх ёстой. Байх гэдэг нь улс орн чиний төлөө юу хийх ёстой биш, харин би улс орондоо юу хийж чадах вэ гэдгийг ойлгох ойлголт юм. Тэгэхээр энэхүү сургалт семинар мэдэх, хэрэгжүүлэх, байх гэдэг тулгуурлан явагдана. Бид чуулганаар үүнийг хүргэхийг зорж байна. They need to have this a sense of responsibility. So the being, I can summarize that as, expecting, not expecting what the country can do for you, but, understanding what you can do for your country. So through this conference, through the stories, through the talks, through the workshops and the seminars, we try to touch upon both knowing, doing, and being. That's, where we want to see the conference to have accomplished. Сурагч багш нар бусадтай хуваалцах түүхтэй байх ёстой гэж тодорхой хэлсэн. Тэгвэл та бидэндээ өөрийнхөө түүхийг хуваалцахгүй юу? Азийн төвтэй хэрхэн холбогдож ажиллаж ирсэн тухайгаа Yes, of ярина уу? course. So for me, I'm from Korea originally, but my parents were humanitarian workers. So they moved to the Philippines when I was 10. I lived in the Philippines, a very humble neighborhood, and I saw so many people, the kids not going to school, and just many people jobless, and it was really sad to see the reality of Миний хувьд би Солонгос гаралтай. Аав ээж маань хүмүүнлэгийн ажилтан байсан. Намайг 10 настай байхад бид гэр бүлээрээ Филиппин рүү нүүсэн. Филиппинд их энгийн дүүрэгт амьдарч байсан. Хүүхдүүд сургуульд явдаггүй, хөдөлмөр эрхэлдэггүй. Маш олон хүн байгааг би тэнд харсан. Бодит байдал ийм байгааг хараад гонигтай санагдаж байсан. Манлайллын утга учирыг тэндээс би анхаарсан. Улс төрийн манлайлал, эдийн засгийн манлайллын аль аль нь сонгогчдын ард түмний амьдралд шууд нөлөөлнө. Залуу хүний хувьд Филиппин, Мянмар, Камбож, Таиланд зэрэг улс оронд очсон нь надад манлайллын ойлголтыг өгсөн. 60-70-аад онд Таиланд, Филиппин орнууд үлгэр жишээч улс орнууд байсан. Гэвч чадваргүй манлайллаас үүдэн дэлхийн муурай улсуудын дунд жагсаж байна. Тэгэд би их сургуульд сурахаар эргээд Солонгост явсан. Миний анхны ажлын гараа дипломатчин ажлаас эхэлж байлаа. Товчхон хэлэхэд би дипломат харилцаа, улс төрийн салбарт хуулийн зөвлөх, цэргийн алба хаасан. Хувийн хвшлийн хөрөнгө оруулалтын салбарт 4 жил ажилласан. Мөн бизнесээ 5 жил удирдсан. Төрийн байгууллага, төрийн бус байгууллага мөн хувийн хвшилд ажилласны дараа би 60 нас хүрэхдээ юу хийж бүтээсэн байх вэ гэдгээ бодсон. Самуэль гэдэг миний нэрийг сонсоод хүмүүс намайг юугаар санах вэ? Тиймээс би Кеннедигийн сургуульд сурахаар шийдэж, өнөөдөр энэ хөтөлбөрөө 14 оронд зохион байгуулж байна. Шилдэг залуусыг авчирч, шин санаа хүргэж, мөн тэдэнд Азийн тухай, Азийн ач холбогдлын тухай ойлголт авахт нь оролцож байгаадаа баярлалаа. Хамгийн гол нь тэд мэдлэг чадвараа зохицуулж байгаа улсын иргэдтэй аль болох ихийг хуваалцаасаа гэж хүсэж байна. Энд бол миний ажлын зорилго. Би өөрийгөө их гэгээлэг ажил хийдэг гэж боддог. Хариуцлагач сайн хөөсөлдөг. And that's where I developed these programs and now running the program in 14 other countries. And I'm really, really happy that I'm bringing people to come and give talks for them to learn about Asia, learn about the importance of Asia. But again, when they're coming, I want them to share as much as they can with the locals, so that local community can be benefited. That's my job. So I consider my job as a very sacred job. Yeah, to which I'm very responsible to. What can Би ч бас гэгээлэг ажил гэж бодож байна. Энэхүү чуулган сургалт семинарт сууснаар оролцогчдод юуг сурч мэдвэ? I think there may be many things, but these people, the 31 trackers, we call them trackers. These guys come from 21 countries, and they come from 7 schools
across Harvard and Fletcher. They come from different career backgrounds. They have different experiences, and they have different interests. By bringing these wonderful scholars to Mongolia, I want somehow whoever is coming to attend the conference, сургагч багш нар маань 21 орноос ирж байгаа. Харвард болон Флетчерийн их сургуулийн дэргэдэх 7 сургуулиас ирсэн. Тэд карьер туршлагын хувьд өөр бусдаасаа ялгаатай. Сонирхол ирмэлцлийн хувьд ч өөр. Эдгээр чадварлаг залуусыг Монголд авчирч байгаа нь энэ чуулганд оролцож байгаа хүмүүсийн шин санаа, шин сэтгэлгээ дэлхийн бусад улс орн Чил, Америк, Хонконгод ямар дэвшил юу өрнөж байгаа тухай сурч мэдээсэй гэж хүсэж байна. Монголыг давж хараасаа. Дэвшил болсон сэтгэлгээг харж шинээр сэтгэх сэтлийг сургагч багш нар өгөөсэй гэж хүсэж байна. Үүнээс гадна таны хийж буй ажил үр ашиггүй биш, нийгэмд хэрэгтэй гэсэн итгэл найдварыг өгөөсэй. Зөвхөн тархиндаа ийм бодол суулгах биш, зүрхэндээ энэ бодлыг тээж ажиллавал илүү итгэл найдвартай, зоригтой, аз жаргалтай болно. Яванда чиний эргэн тойрон байгаа хүмүүст түгэж нийгэмд нөлөөлнө. Тиймээс өндөр зорилготой, итгэл найдвартай байгаасаа гэж би хүсэж байна. Мөн бодтой санаа зорилготой байгаасаа. Танаас юунаас эхлэхээ мэдэхгүй байгаа бол тэрхүү санаагаа хэрэгжүүлэхэд тань туслах зөвлөгөөг бид өгөхийг хүсэж байна. Оролцогчид энэ чуулганд оролцсныхаа дараа маш хэрэгтэй зүйл байлаа. Цаашид нийгэмд бодтой зүйл хийж бүтээхэд хэрэгтэй чадварыг эзэмшиж чадлаа гэсэн бол үүрэг хариуцлагыг хийгээсэй гэж би хүсэж байна. I want to do something but I don't know where to start. How do I start? Giving them some sort of tips, principles to which they can use to start something. So it has to be something very practical that we want to give. That's what I want the audience by the end of the day, when they go back home, I want them to be, so much, yes, this was so useful, and I now have the tools and the skills through which I can now do something for my community. I want to have them have that kind of sense of responsibility. Yeah. I expect most of the attendees to be interested in чуулганд оролцогчдын баггүй хувь нь Харвард болон бусад сургуульд хэрхэн нисэх тухай сонирхож байгаа хаа. Семинарын хөтөлбөрт ихтэй сургуулийн үргэлжлэлийг хэрхэн бүрдүүлэх, ярьцлагт хэрхэн бэлдэх зэрэг зүйлүүд багтсан байсан. Та Харвардад нисэж орж байсан үеийнхээ талаар яриач. How did you apply and what did you go through? Yeah. I think for anyone, you need to, of course, prove that you have you're good with English, because these courses will be taught in English, especially if you're going to apply for schools in the U.S. So I think English is very important. So we have two tests, for example, GRE. Англи хэлний мэдлэгийн түвшин өндөр гэдгээ батлах хэрэгтэй. Америкийн сургуульд сурыг гэвэл хичээлүүд англи хэл дээр орох учраас англи хэл чухал. Мөн GRE гэдэг магистрийн түвшний сургалтад шаарддаг шалгалтыг өгсөн байх ёстой. Мөн TOEFL-ийн шалгалт. Үүнээс гадна тодорхойлолт чухал. Хамт ажиллаж байсан чиний тухай сайн мэдэх хүнээр бичүүлэх хэрэгтэй. Чамайг өсөх ирээдүйтэй гэдгийг баталж хэлэх хүн байх хэрэгтэй. Гэхдээ чухал зүйл нь эсэ гэж би бодож байна. Чиний түүхийг өгүүлэх нэг их урт биш. Гэхдээ чиний онцлог чанарыг харуулах ёстой. Яагаад Харвард чамайг сонгох ёстой? Харвардад сонгогдсныхаа дараа ямар эерэг өөрчлөлтүүд авчрах вэ? Үүнийг эсэндээ сайн хусах хэрэгтэй. Бичих чадвар маш чухал. Миний хувьд 1 жилийн хугацаанд бэлдсэн. Тэр хугацаанд намайг маш сайн илтгэх түүхийг бэлдсэн. Америкийн их сургуулиудад сурыг гэсэн хүмүүст ингэж зөвлөмөр байна. I think you need to prove that by putting your story through essay. So I think writing skill is very, very important. For me, because I was working, it took me about a year to prepare. But just spend about 1 year, trying to think about yourself, reflecting upon yourself, but coming up with one good story that can help you to illustrate who you are. I think that will be, I don't know, my tip to apply for the U.S. schools. And yeah. Most of the applicants will also be сургууль interested in сурахыг getting хүсэгчдийн scholarships ихэнх by тэтгэлийн their талаар сонирхох баха. Харвардын их сургуулийн дэргэдэх сургууль төс бүрт тэтгэлгүүд бий юу? Мөн эдгээр сургуульд ороход ширүүн өрсөлдөөнтэй байдаг бах гэж би бодож байна. Харвард гэсэн нэрийг сонсоход л их хол хүүч боломгүй мэд сонсогдож магадгүй. Тийм болохоор та ямар зөвлөгөө өгөх вэ? very far away. So what advice would you give? I mean, I can tell you this. If Harvard admitted me, I think other people have higher chance, because there are a lot more smarter people out there. Okay,
I don't consider myself that smart, but I was admitted. So that gives a hope, you know. Second of all, I think there are a lot of Харвард намайг илсүүлсэн юм чинь бусад хүмүүст илүү их боломж байна гэж би хэлмээр байна. Яагаад гэвэл надаас илүү ухаантай хүмүүс бий. Би өөрийгөө тийм ч ухаантай гэж боддоггүй. Гэхдээ тэд намайг илсүүлсэн. Тийм болохоор боломж бий. Хоёрдугаарт гэвэл Fulbright зэрэг олон тэтгэлгүүд бий. Монголд байгаа компани, сангууд ямар тэтгэлэг санал болгож байгааг судлах хэрэгтэй болов. Сингапур гэхэд улсын залуусыгаа гадаадд боловсрол эзэмшүүлээд эргээд эх орондоо ажиллах боломжийг бүрдүүлж өгдөг. Засгийн газраас энэ тал дээр илүү анхаарах хэрэгтэй болов. Мөн хувийн хөвшлийн компаниуд хаач үе дэмжих ажлыг хийх хэрэгтэй. Мөн ямар боломжууд байна? Тэр бүгдийг ирж хаах хэрэгтэй гэж би үзэж байна. Азийн манлайлалын чуулган энэ байдлыг эргүүлж байна. Юу хэлэх гээд байна вэ гэхээр гадаадд сурна гэдэг маш их зардалтай. Мөн сурах боломж нь хязгаарлагдмал. Миний санаа бол багш эрдэмтэн судлаачдыг Азад авчрах юм. Мэдээж боломжууд бий. Миний сурч байсан Кеннедигийн сургууль гэхэд хэд хэдэн тэтгэлэг болгодог. Ялангуяа хөгжиж буй орны залууст боломж илүү их байдаг. To Asia and then have them teach so that with small coast they can learn this. But I think there are opportunities out there. Of course, the Kennedy School where I went to, there are multiple scholarships available, and especially if you're coming from not a highly developed country, then they are scholarships that give to the people who come from developing countries. So I think those will be are available out there. Азийн манлайлалын чуулган дараа жил дахин зохион байгуулах уу? Ирэх жилүүдэд зохион байгуулах. Sure. I mean, I'm very eager. I'm a very energetic person, so I want this to happen. See it happen. Before coming to this interview, we had a discussion with the organizers. Мэдээж би дахин зохион байгуулалтаасаа гэж хүсэж байна. Би их хэрчтэй хүн. Энэ ярилцлага руу ирж байх замдаа зохион байгуулагч нартайгаа нэг удаа хангалтгүй 3.5 жилийн төлөвлөгөө гаргах хэрэгтэй. Дунд хугацаанд зохион байгуулмаар байгаа юм. Чуулганд оролцсон хүмүүс цаашдаа байнга мэдээлэл авах онлайнаар байна уу эсвэл манай баг дахин ирэхэд байна уу? Тийм боломжийг бүрдүүлэх хэрэгтэй байгаа юм. Хоорондоо сүлжээ байгуулж болох юм. Би чуулганаас гадна өөр олон хөтөлбөрийг зохион байгуулдаг. Азийн манлайлалын тэтгэлэг сургалтанд 7 хоногийн турш өглөө 9-өөс 6 хүртэл эрчимт сургалт байдаг. Би зохион байгуулагч нартай энэ чуулганыг цаашид Улаанбаатар болон хөдөө орон нутагт олон дахин зохион байгуулах талаар бодтой төлөвлөгөө гаргаж ажиллах болно. Энэ жил дор хаяж 2 удаа ирж шин санаа түгээх талаар ярилцсанаа. In Ulaanbaatar and other parts of Mongolia. More explicit, we'll continue to work. I hope at least this year that we can make maybe at least 2 more visits, so that we can continuously promote ideas. So you've been schooled in an Asian country and also in Western country. Зөвхөн Улаанбаатар хотод биш хөдөө орон нутагт зохион байгуулах талаар судалж байгааг сонсоход таатай байна. Та Аз болон барууны улсад боловсрол эзэмшсэн гэж түрүү ярьж байсан. Хувь хүн болж төлөвшөх болон ийм хөтөлбөрүүдийг санаачлах, оролцоход хэрхэн нөлөөсөн тухай өөрийн туршлагаас ярина уу? Inspiration to be involved in such endeavors. Yeah. I think that's a great question. One, what I can say is that Asian education, again, as I told you, they're really more focused on knowing, but they don't really talk about, as I've said, doing and being. It's about knowing and becoming. The parents give you pressure. This is what you should become. But also, parents pressure you to become always a leader, not a follower. But for me, one thing that I learned, being educated both in Asia and also overseas, I think there are both, pluses and minuses. But if you somehow, merge these two models together, one of the great takeaways is that knowing when to lead and knowing when to follow. I think that's really, really important. Зөв асуулт асуулаа. Түрүүн хэлсэнчлэн Азийн боловсрол мэдлэг олгоход анхаардаг. Харин хэрэгжүүлэх талыг орхидуулдаг талтай. Эцэг эхчүүд чи ийм хүн болох ёстой гэж шахдаг. Ийм манлайлагч бол гэж шахдаг. Хизээч дагагч бай гэж хэлдэггүй. Аз болон баруунд боловсрол эзэмшсэн миний хувьд юу ойлгосон бэ гэхээр аль алинд нь давуу болон сул тал бий. Энэ хоёрыг хослуулж сурах нь чухал. Хизээ манлайлахаа мэддэг байх, хизээ дагахаа мэддэг байх.
Хэрв хувь хүн бүр хизээ санаачлаг гаргах, нийгмийн асуудал шийдвэрлэхэд өөрийгөө зориулахаа мэддэг байвал бас хизээ дагахаа мэддэг болвол бидний нийгэм илүү сайжирна. Хүн бүр ярихыг, өөрийнхөө дуу хоолойг сонсохыг хүсдэг. Зарим үед чимээгүй байх, нэг алхам ухрах, өөрийнхөө талаар эрх зүүлэн бодох, урагш алхам хийх, хоошоо нэг алхах, дахиад урагш алхаж сурах нь чухал. Азийн боловсрал маш эрчимтэй мэдлэг дээр тулгуурладаг бол барууны боловсрал мэдлэгийг чадвар болгодог. Яагаад бид сурах ёстой вэ гэж надаас олон хүн асуудаг. Нийгэм төв нэмэр оруулахын тулд чи сурах ёстой. Сурсан зүйлээ эргээд нийгэмдээ өгч сурах хэрэгтэй. Бид олон хүнийг ухааруулах, итгэл найдвар өгөх, урамшуулах шин саналуудыг бид хүргэнэ. Энэ бүхнийг нийлүүлж өргөн хүрээнд нэгтгэснээр нийгэмд эерэг өөрчлөлийг авчирна. Харвард сургуулийг төгссөн Монгол оюутан байдгийг би мэднэ. Тэд эерэг өөрчлөлт авчрах санаачлагад нэгдэх хэрэгтэй болов. Хүмүүсийг урамшуулах, итгэл найдвар өгөх нь маш чухал гэж би боддог. Би шаргуу ажиллах дуртай. Миний нэг зарчим би хугацаагаа дуусгаас өмнө бусдыг зоригжуулж урамшуулахыг эрмэлздэг. Хөгшин болохоос өмнө амжиж бусдад урам зориг өгөхийн төлөө шаргуу ажиллахыг хүсэж байна. So I think that's very, very important. I know that there are few Mongolians who have graduated from Harvard and returned. They need to somehow, project themselves. To engage in things that will bring a positive change, in the community. I think giving people high hope, aspiration, and inspiration is really, really important. I like to work very hard, but I have one statement. I aspire to inspire before I expire. Okay? So before I expire, I want to work really hard. I want to aspire to inspire others before I get too old. Right. Yeah. So this is not your first time in Mongolia. You came first in March. Yes, yes. And I wanted to ask you why is Монголд та анх удаа өнгөрсөн 3 дугаар сард ирж байсан. Монгол улсыг яагаад энэхүү чуулганд багтаах болсон? Мөн таны Монголын тухай сэтгэл хэр өөрчлөгдсөн тухай асуумаар байна. When I visited in March, oh my gosh, I really, really had a great time. I really had a great meetings with both politicians, people in the government, and also international organizations. I just really had that amazing, amazing time of learning. And I was very fascinated. Өнгөрсөн 3 дугаар сард ирэхэд надад маш сайхан байсан. Мундаг улс төрчидтэй төр болон олон улсын байгууллагын хүмүүстэй уулзалт зохион байгуулсан. Ингэхдээ маш их зүйлийг мэдэж авч ямар их нөөц бололцоо байгааг харах гайхалтай байсан. Мөн манлайлалын хувьд ямар сорилтууд учирч байгааг анзаарсан. Аль ч нийгэмд тусламж шаардлагатай байгааг би хараад би туслах юмсан гэсэн эрмэлзэл төрдөг. 3 дугаар сард Монголд ирэхдээ би монгол найзуудтай би дахиж ирмээр байна. 6 дугаар сард хөтөлбөр зохион байгуулахдаа Монголд ирмээр байгаагаа хэлсэн. Анх Монгол улс энэ чуулганд багтаагүй байсан. Оронд нь Бал, Вьетнам зэрэг улсууд байсныг бойлуулад Монгол болон Солонгос орнуудыг багтаасан. Солонгос гаралтай миний хувьд бид үүх түүх гээд ижил төстэй зүйл их байгаа учраас Монгол гэх энэ гайхалтай улсыг оруулах болсон. Ямар нэгэн хэрэгтэй зүйл хийхийг хүссэн. And we share the similar history, and so that also kind of puts me in this spot where Mongolia it's a fascinating country. I want to come and do something, something meaningful. Yeah. I'm sure our audience will Сонсоход таатай байна. Манай үзэгчид энэхүү чуулган болон та бүхний талаар өнөөдөр болон маргааш болох сургалт семинарын үеэр илүү их мэдээлэлтэй болох хаа. Бидэнтэй ярилцсан танд баярлалаа. Харамсалтай бидний цаг дууссан байна. Та бүхэндээ 2016 онд дахин уулзсан гэж найдаж байна. Хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Танд маш их баярлалаа. Thank you.